Боловсрол шинжилгээ ухааны сайд инх хамгаалалтан Баянгүлгийн аймагт ажиллалаа. За Баянгүлгийн аймаг боловсролын салбарын хөрөнгө оруулалт таран эхний 5 дэрэмлэгддэг. За гэвч эсэлтийн ерхий шалгалтын оноогоор сүүл мөшгөж байгаа юм. Тиймээс хос хэлээр боловсрол олгох, багш нарыг чадахжуулах, боловсролын салбарыг улс төрөөс хамааралгүй тогтвортой байлгахад анхаарнаа хэмээн салбарын сайд мэдээлсэн байна. Баянгүлгийн аймагын сүүлийн 13 жилийн хугацаанд эсэлтийн ерхий шалгалтын дүнгээрэн аймагудаас хамгийн сүүлийн байр дэрэмлэгдэж байгаа. За үүнд боловсролын салбар улс төрөөс хит хараатуулсан, сургууль зэрэглэлийн багш бус ажилтнуудын харьцаа алдагдсан. Хос хилээр боловсрол олгох хөтөлбөр байхгүй зэрэг хүчин зүйлс нөлөөлөж байгааг тэрээр онцоллоо. Багш гартаа хөтөлбөр байхгүй сурагч нь Монгол хэлний сурах хүчгүй сууж биднес яаж үндэснийхээ Монгол хэлийг заах вэ? Гүүрлэг хоцоргоос яах вэ? Ганцаг хүмүүстүүдэд шилжилт нэрэжлэг гэж болгоны хичээлийг яаж ойлгуулах вэ гэдэг тэр агцын шинжилгээг бид хэлний одоо хүмүүс хийж өгөх хэрэгтэй байна. Манай бүхэл сумууд ерөөсөө энэ Монгол ам байдгүй. Одоо баг 30 жил болхоо 90 оны үед болохоор байсан 10 гаруй төгсөх хүмүүс ингээд сургаад төгсөөд ингээд сургуультай байсан. Маргааш нас нэгтээд бид нар бүгднгийн Монгол хэл заагд шахам гэж байхгүй. Тийм боломжтойгүй. Тэр өнөөдөр Казахстанд байж байгаа одоо явуулж байгаа энэ гурван хэлний бодлогын зөв бодлогууд Швейцарт одоо 5-6 хэлний одоо энэ бодлогууд явд. Хүүхдүүдтэй ачаал багта. Энэ хүүхдүүдийн буруу биш, энэ багш нарын буруу биш. Ачаал багта. Яг тэр соёлд нь онцлогт нь нийлсэн ямар бидний одоо бас хэлний бодлогуудыг явуулах нь зүйтэй юм бэ гэдэг. Энийг л цөмөрөө зөв тодорхойлъё гэж байна. Энэ бол Баянгүлгийн аймаг нь боловсролын салбарт оруулж байгаа хөрөнгө оруулалтын хэмжээгээр аймагудаас эхний 5 дугаар байранд орж байна. Харин эх жилийн улсын төсвөөр шинээр баригдаж байгаа сургууль, цэцэрлэгүүдийн ширээ сандал, тоног төхөөрөмж, галт хооны хэрэглүүр, ариун цэврийн байгууламжийн асуудлыг бүрэн шийдэхээр төлөвлөж байгаагаан салбарын сайд туулгалаа.